Өнөөдөр болж дахин хязгаарлалт хоригдлын арга хэмжээ авсан байна. Өндөржүүлсэн бэлэн байдлын үеэр олон улсын эмэгтэйчүүдийн баяр, Монгол цэргийн өдөр, Наврызын баяр зэрэг тэмдэглэлт өдрүүдэд нийтийг хамарсан арга хэмжээ зохион байгуулахыг хоригдлоо. Нямгаригт хуралдсан улсын онцгой комиссийн шийдвэрээр улс хот хоорондын зорчигч тээвэр суудлын галт тэрэг болон орон нутгийн хуваарьт нислэх хувийн тээврийн хэрэгслийн зорчих хөдөлгөөнийг 3-р сарын 3-ны өдрийн 6 цагт нэхрүүлсэн, жагамжгаас хамгаалах хөндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжилтэнтэй холбогдлон олон улсын эмэгтэйчүүдийн баяр, Монгол цэргийн өдөр, Наврызын баяр зэрэг тэмдэглэлүүдийг тохиолдуулан нийтийг хамарсан арга хэмжээ зохион байгуулах байхыг иргэд төрийн болон төрийн бус байгууллага аж ахуй нэгжийн удирдлагуудад үүрэг болгосон юм. Харин олон нийтэд хүргэхээр одоо юмнууд нилэн байгаа юм тийм дотор. Жишээлх юм бол тэр одоо энэ манай спирт архи үйлдвэрлэдэг байгаа компаниуд их байгаа тийм ээ. Одоо Монгол улсад энэ ариутгалын бодис бол маш их хэмжээгээр дутагдж байна. А тэгвэл одоо тэр архи үйлдвэрлэдэг байгаа тэр түүхийд одоо нэг хэсгийн ч гэсэн ариутгалын бодис үйлдвэрлэхэд одоо зориулаа гэдэг ийм зүйлийг одоо тэр компаниуд одоо бид хэлж байгаа. Мөн Улаанбаатар эрхүү Улаанбаатар, Улаанбаатар, Улаан Үд, Улаанбаатар чиглэлийн олон улсын хуваарьт нислэгийг 3-р сарын 2-ны өдрөөс 3-р сарын 11-ний өдөр хүртэл хугацаанд түр зогсоогод байна. Бүгд найрамдах Солонгос улс, Япон улс, Итали улс, Лалын бүгд найрамдах Иран улсаас Орос улбааны улсын нутаг дэвсгэр дамжин эх орондоо зорчиж буй Монгол улсын иргэдийг 3-р сарын 2-ны өдрөөс 3-р сарын 30-ны өдрийг дуустал зөвхөн агарын замын буян тухай автоцамын Алтан Булаг хаягт төмөр замын Скватер Наушк бомтор улсын хил нэвтрүүлэхээр шийдвэрлэдэг юм. За, коронавирусын халдвар